Гайхан явахтаан хөөрхий хүүхэн газрын холоос туулган цовсон бум түмэн сартуулыг ухаар тахар олныг гар хөл гав тушаатай гаслан зовлон болсон гайд гарсан олзныхныг гайгүй нягтлан үзэв гэнэ. Сарын олныг санан хүсэж, өдрийн олныг мөрөөдөн гуниж, онцлон хүссэн амаргаан олны дотроос олсонгүй. Алтан нарны шингэж байгаа зүг андгай тангаргаан тавин очиж ариунаа шингэж байгаа алтан нар минь амаргийн минь харахыг яалаа даа. Хараацай болон нисдэгч болоосой би харийн хүйтэн газар өнчрөн хаягдсан хайртынхаа ясан дээр хүрч очихсон хүний газрын хүйтэн хар тоосын жигүүрээрээ арчин дэвхсэн жиргэн жиргэн донгод хот минь дуулаад босгосон билүү хонгор минь. Сэрүүнээ сэвшин дэвх хонгор салхи минь сэтгэлийн минь янагийг харахыг ч яалаа даа. Хүүрзгэн болон нисдэгч болоосой би хүний газар хаягдсан хөөрхийгөө хүсэлт сэтгэлийн хүчээр олгосон би. Халуун нулимсаараа хайртынхаа шархыг угаан гашуудаж уйлан донгодохсон уйраад ч сэргэсэн билүү дээ хонгор минь. Хөх мөнх тэнгэр өндөр эцэг минь хөрс этүүгэн дэлхий өргөн эх минь. Нарт сайхан энэ ертөнцөд над шиг зовлонтой амьтан үеийн үед бүү гараасай. Халуун амраг сэтгэлтэн хагацлан салахыг бүү үзээсэй. Дайн гэдэг муу үгийг үеийн үед даян дэлхийн түмэн улс мартаасай гэж тэнгэр газар алтан нарны зүг тэсгэлгүй гашуудан дуулаж уярсан хонгор сэтгэлийнхээ уянгад сайхан ерөөл дэвшүүлж. Алаг хоёр нүдний нулимсыг хэлхээ тасарсан гэрэлт совж шиг хээрийн тэр дов дээр бөмбөрүүлэв гэнэ. Ариун тэр нулимс унасан газар нь анхилам сайхан цэцэг ургасныг хөөрхий тэр бэрийн дурсгал болгон хөгшид бэр цэцэг гэж нэрлэсэн гэдэг. Халуун сайхан сэтгэлтэн хагацахдаа хайрын хол газар мордон явахдаа эртний ариун сэтгэлтэй эрхэм тэр бэрийн ерөөлөөр амраг бидний биес алтан нарны гэрэлд энх сайхан жаргал эдэлж энэ насны эцэс болтол салахын зовлон үзэлгүй саарын нэр сонсолгүй сайн сайхан яваасай гэж. Билэгт сайхан үгээн хэлэлцэж бэр цэцэг бие биедээ барьдаг эртний дээд өвгдөөс уламжилсан эрхэм сайхан заншил нэгэн бий.